Сонор милах цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдгүй зөвхөлт сонсоорой. оюуны өмчлөгдөж байгаа танд баярлалаа. Зөв холч баатрийн дэлгэрцэг. Удвал тууж 5 дугаар хэсэг отсны хонх чингэн хэд хоолоо засан автал үлжи захирал бань у буйна намаг гэрэд автаа гис хэлийн хацлан эрхлэх сонсогдов үг дуугүй утсан салглаа анх гоосахны үйлдвэрийн маркетинг борлуулт хариуцсан охин компанид ажилд орохоор анкет бөглөөд гарч автал том хар шилзүүж өндөр өсгөөд теэр урд ноолуурн пальто өмссөн хэнцэр гүсгүтээ мөргөлдөж барьж авсан гар утсан нэлийн тол шидэгдэн унсанд Сандран газараас авч өйдөөсөн сар байла. Замаа хараад сохр юм уу? Гэт дуцаа шүүрийн аваад цааш алхах өсгөд шарлагсандаа араас нь харшилтигээр өөрөө сохрын биш үү? Өрийгөө тэнгэрийн амлаг гэж бодоо юу? Шулмс чинь гэд, чин. гэд хашгирч орхов. Үүдэн суужсэн хамгаалагч ах харгүхэрийн хурцрээд захирлаа зүгэрүү. Гэж дулдвэтсэнд нөгөө бүсгүй эргэж харан шилэн авч иймэрхүү годомжны юмнууд компанид бүр хөглөрөөд байг гэж чамаг цалинжуулдггүй байх шүү. Гиснэн Бойнаг дэрэснээс дош ширвэн харснаа эргээд алхлаа. Ажив, гарч үз. Хүн ажилгүй болхноо. Ард эхнэр горон өгд намаг талх залгуулахыг хараад байж байгаа. Хочоч, энэ ааш муутай мөрөглөхдөө яах вэ? Гэт хаалга од заалаа. Энэ одоо юу вэ? Өргө хийгээд бодчихсон шимнус бай. Захирал, захирал. Том компани захирлийн ганц охин. Энэ охин компани харюуцдаг байхгүй юу? Айгуул бол хоёулаа баларна. Явж туслао минь дүү гэж учралав. Захирлын шолмос гэж дуудсан чинь энэ газарч худлаа боллоо гэмэн бодоод өнгөрсөн чинь хоёр хоногийн дараа ажлын ярилцлагад дуудлаа. Арв шахам залуус ээлж дараагаар орж ярилцлага хийв. Бовинагийн ээлж болоход бодсонох юмгүй хаалга татан ортол нөгөө захирал хөвчин их л ажил хэрэгч царайтай ширээний ард сууж харагдав. Нарийн бичиг өөр бас хоёр залууг ухтлаа. Үүза таа чин нөгөө нэгэ... гиснээ Үндэжлийн хууцсан дээр нэг зүйлтэмдэглээд гарч болно гэлээ. Цаг зав автобусны мөнгө гарцдаж хэрэггүй ирлээ. Энэ мөхөөхөнтэй энэ жилт таардаг а гэж бодоод гадаа гарч нэг тамих асаагаад дуугийн цаг харан зогстол найз бэлгүүн хүрээд ирлээ. Гүчиг чи ярьцгандаа ороогүй мө. Гисэр ирсэн найзыхаа өдөөс нэмсэглэж тэнцсэн хөө гиххв. Худлаа хэлснэн ч таглом шаглом тооцсон Тэндээс хамт холдож ойрлосох бильярдны газар орж хэсэг тоглож байтал гар утсан дуурч сан байна уу буян жаргалуу та маргаан шүглөө 9 цаг төрж ажилла хүлээж аваарэ хоторч болохгүй шүү гээд утс тасрав Баггүй гагсан ч өглөө эртлэн очиж төгөлтийн машинаа хүлээж авч ажлын зааврыг анч авч долоо хоног тагалтан хийгээд үндсэн ажилтан болсон билээ Захирал Нарийн бичиг менежер нярв үйлчлэгч тэгээд хоёр борлуулагч нийлээд Долоохон ажилтнтайч борлуулагч болохоор тэр бүр өрөөс өр хахаа суухгүй тул дава гарагийн өглөөний шуурханаас бусдаар өнөө захирал бэсгүүтээ таарч нүүр халдггүй байлаа. Гэтэл менежер нэг өтер дуудаж захирал машины засварт өгчихсөн байгаа хэд хоног хоёр борлуулагч ээлжлэт гэрээсэн өр өр авч орой хөргөж өгөн шүү гэсэн үүрэг өглөө. Шинковороо чи захирлын унаа болоо би амжихгүй гэд хамт ажилдаг дава ахархаад гараад явчихав. Хит ханаг юм бол мэдхгүй одоо боллоо гих хөртлөв явна ажилын машин шүү дээ чиний л нэг өөрөг шүү гэд менежер хөхэн толинд гарч уруулан бодонган хэлв. Бойноо өрөөнөөс үг дүгүй гарсан ч дотороо өө муу юм ба та ян тартаа зуурлах нь гэж бодож явлаа. Ажил тарахад захирал гоо сайхан хөргүүлээд хоёр цагийн дараа ирээрээ гэвэ цаг нөхцөө ядажвснаа машин дан ондчихж гэнэт гэн цонх догшотн харвал үлжии захрал ирчихсэн байлаа чи чинь тэнэг юм уу утсанд чавахгүй хаа нэг зөвсөж байгааг мэддэхгүй хаврын баяр шараанд хүн халтайлгааж ичих юм гийж намжиртснаа нэгэн цингийн газар хөргөв лөө за чи явж болно энддээс най залуу яриад авчихна гэд буугаад явсан захрал хүүхнэн араас нь харвал богон даашинз хар шилэн төркөө өмсөж үсэн задгаа асгасан бөгөөд Таац хайлан гонхох нь бас ч дэгжин ирхэмсэг ажээ. Шундундас хоош утсан хангинд захирал цогторхын залгаж өнөө гатраад ирж авахыг зарилгадлаа. Албынч хэсэн машин хөглөглөж бас чиг үе гар дэвгэрэ бэлэн мөнгө банк гүйлэх боломжийн ажилдаа олзуурхаж асан шинхэн ажилтаан үг дуугаа захирлын тушаалыг гүйцэтгэхээс яах вэ? Баасан бергийн шин хотын хөдөлгөөн нэг их татарсангүйч Өдриг бодоход төгжчих саадах зүйгүй тул удаан хүлээлгүүлгөөч лөө. Үүднэрэс тосоод авсны дага өхөрчөчтөл хөлдөр арай ядан тогтдож ядсан үлзий буйнаг хараад санаа намрболд шууд налан унлаа. Арай гэж машин дан суулгсан боловч хаачхан хүлээггүй тул нэгэн цочд буудлын өрөөнд ороолаад гарах гэтэл араас нь дуудаж. Чи нааш суу. Би ч юм тийм ааштай шулам шиг харагдаад байдгийм за үгүй захирлаа. Тэгэд Чамасур намг шулам гэж зүрхэлж хилдэх хинч байхгүй. Уучлаарай захирлаа. Уурандаа л уучлахгүй. Уучлахгүй мэдөө гэснэн ихэр татан ууйлж буйнагийн ангирт хүүхэд шиг шигдэж билээ. Яахан хэдэхгүй димэл норон дээр нь зөөлэн алгадд суусн залууг бүсгүй озон үнсэж хам их хөвцөний таачин хайхад буйнаач татгалцсангүй. Үүр цайтал жаргаж хонсон билээ. Нягүн индэн Хинч надтай чамшиг шулуун шудраг харилцж байсангүй бүгдэл зэрвж худлаа тойргож хиймэл инээмсгэл зөөдөг би ямар их ганцаардаг чи гадарлах чиг үг гэж билье Тэр цагаас хойш өлзий бойноо хоёр хаяа нэг уулзж эримэн чаргал эдэлдэг болсон ч угийн эргтэн гээрэнгүй ихэмсэг тэр бүсгэд буян жаргал сэтгэллсэн татагдัจ дурлаж байсангүй Өлзийч харилцаагаа хамгас нууцлж найс нөхөдтэйгээ уулзахтан буянаг жолоочл гэж ойлгоулдаг байжээ Одтолгүй буян жиргал од талтайга уучирсан. Хараад л дурлаж, хичнээ хичээж байж сэтгэлийн татд чадсан. Цаана нэг уян зөөлөн, харцанд нь хайр гэрэлцэн тэр бүсгүйгээс хайр дурлалын нандин бөхнийг мэдэрч хүсэж тэмүүлж, жаргал гихчиг мэдэрсэн билээ. Буян жиргалыг найз бүсгөтэй болсон төлзий эхэнд нэг их ачаалбагдл өгөөгүй юм. Харин буйна одволдан үнэнч байж хамттан амьдрах хүсэлттэй байгааган хэлж зөвхөн захирал ажилтны хариуц өгөх ёстой гэснээс хойш өлзий үе үе шөнөөр залгаж зурус бичиж өдрч ажил тэрийн улаан цам аяглах болжээ. Бүсгүй хүн дасна гэдэг хэцүү гисэн шүү гэж бэлгүү хажуунаас нь хэлдэг байлаа. Байдэл улам хурцтаж ээжийн хинби муудж хаалгаан дорсон үед нь хариуцаган тасна гэвэл ажилласаа халагдсан гэж мэдэрээ. Хемэн сүрдүүлж найз бүсгүүчийн зур ус зилгэчих юм уу гэх зэрэгэр сүрдүүлэх болжээ. Удвалд харагдж өргсөн тэр өглөөж хамт хоноод ажилдаан ирж компанийхаа үүдэнд үнсэлцэж дөөр нь хайртай бүсгээр харж гисэн ч удвал уужмхан сэтгэл гаргаж уучилсан. Гинэн цайлган болохоор ахаад хардаж зовоогоогүй лээ. Бэл давхар ихнэрийн хөдөө гэрлүүний явуулж хаад зунжин шөнөдрөө ажиллаж хэдэн төгөр хөрөмтлүүлж аваад ажлаа сольён. Тэгээд өлзийг ус сольж ихнэр хөвгтдгийн амар жимэр амьдрах мэн хэмн шийдэд эц төгсгөлгүй ажиллаж байсанч Өнөөдрийг энэ аимшигт мэдээтэй залгала. Сүлийн үл өлсөй гэрэлд тухая ярьж, "Найс нөхдөнч, найз алуу минь" гэж танилцуулж нүүр улцуулдаг болсон. Найс бүсхүтэйгэн тэр мань би давхар гэдгийг сануулхад гадаад дуугарч амьдрахыг санал болгож байсан. Одоо хүрээд очивол өлсийн мэдээж зочид буудлд хүргуүлэнэ. Тэгэд Удвал сумын төв орж хяналтын юмшид үзүүлэх талмар холбооноос буйнагийн гар утсаар залгасан боловч ярь чадсангүй. Аргаа ёдод цагаан нар уу залгаж хэсэг ярила. Сарна нэгэн агентлегтэ загур өмсөгч гэрээ хийсэн бөгөөд ажил нөгөө үүргэштэй яваад тухай өөрөө харин радиогийн менежер болж төвссөн бас л ажил их байгаа тухай цогцон дуулгаж амжв. Харин удвал буйнатаа холбоо өрч чадахгүй байгааг хэлэхэд цагаанаа Уу тийм ээ. Бойнооч өдр нэгдрэв залгсан, томьлс төр явж байгаа болохоор гар утсан сүлжиг болчихно. Чамаг залгах юм санаа зовтолгүй гэж хэлэрэй гисэн шүү. Гэли. Ямар ч тач нэг удаатан сэтгэл амарч ээжийн эмчилгээний зардал мөнгө хэрэгтэй, удахгүй тэр хүүхдээ бодоодч ажилдаа уларч байгаа байлгүй дэ. Хөдөө салбар байгуулах юм бол бас ч нэмэгдэл урамшуул аваад таг даа. Гэгчлэн бодсоор оройдсон тул Төвдөр найз болдог энд наран цэцэгтэй ярч хонохоор болов. Нараа хиний толгон хөөр болж найзыгаа уктаад цаа аяглан урд нь тавхтаа жихэр борцөг тавиад ашхиуй чимэн завта ирж саахан тохолชน. Найз нь аягшил хийгээдхий гээд бослоо. Хүүн хомир дэлгсэн гудсан дээр ханын ширнийс уяатай гангар гонгар дугран гартаан таарсан аман данхийн тарвалцхан хайр хүрм эгдүүт яж. Хүүч нь аваатан болж ямар хөөх юм бэ? Ястаны гэгдүүтээ хайр байгаанда удахгүй суудаг болох баха. Бас өнхрөө дэлгэрийн мөлхөд уян дород байгаа нэ. Миний найз ч гэсэн удахгүй ийм нэг хөөх амт ингертэ тэмэрхэн дэ ээж болно гэдэг чинь ээд ястай өгөр хэлшгүй жаргал юм байна. Хүүгээр ихлүүлээдл наастаа ширгэлдэж байтал уудах завгүй өдрөнгөрч штэ. Тийм үү. Нүхрэ хард тач уурлахаа болсон. Цаадах чинь хард газарч явхаа болсон. Ажил тараал гэрлүүгэ шуудгүйгээ дэрнэ. Эний хөрхэ амтна өнгрүүлмэр санагдаад гэдэг юм. Гэд тас тас нээлдэж сутал. Хашааны хаалгаар болд баяр хоёр орж ирж байгаа нь нэлдти өдөр харагдав. Баяр одооны хармагцсан харцанд нь ашигэрлдэхийг бүгд ажиглж. Мен туса мэдлэлсэн залуус хамт таан суулж хооллоод баярг явахаар босдол болд. Нара миний хайрт цаад шүгэнд чинь ганц хоёр шил шарааг бэнь. Хоёр дулзаг уулс өндр чахан тогт суйлта гэвэл удвал За за билов нэри татлаа би ч н би давхар хүн шүү дээ гэд палхит хэлсэнд баяра өөр мэдлгүй цогт удвлын гидсүүд харлаа За миний хани баярата чахан юм ярд суулда удвал ор засч өгөө эртхэ амраг би ч хүүгээ унтуулъя гэд наран цэцэг авдрасан шил ярих гарган болдод хоёр гардан барьлаа За тэгвэл та гурмын амраа. Хоёр найз нэг гадаа сүйдрвчэн жаахан суужугаад хажуулнаа. Гэт гарцгаалаа. Удуул нараа хоёр орь зүрийн эн төрхэн анги хаан хідэн өхтийн тухай ярилцж байгаад нараач унтаад өгчээ. Удуул харин нойрн хулжин хөвтөд гэрийн баруун талд хоёр золуугийн халамц суу ярэ улам чангарч нам гүмэг өвдөн сөхөөт хаяагаар тодхон сонсогдож байлаа. Баираа Би харвагасаа удвал сэтгэлтэй байсан. Өөрөөс нь бусдын бүгд мэднэ. Заа ч намайг хүн гэж харахгүй явсаар хүний хөм болчихлоо таа. Да. За, миний найз ирэхүн штт. Хүхрүүд ямар мутсан штт. Нэг саха хэ ихнэрвч жарган шттэ. Нараагийн ярьж байгааар удвал цаа залуудан их хайртай юм шиг бань лээ. Тэр мөг хавр цагаан сараар ганцаараа даншуучлаад ирэхтэн л нармайг нэгэ гэл явуулах байсан. Яаж болох вэ хөө адилхан залуу улс хайр сэтгэлээрээ нийлээд танилцуулж байгаа бол болоо штэ баа нохой тол тэр мө гүлгэнсэн шалдан бандаас би юугаараа дутсан яа миний над цогцсон байна одоо хоёул амрья цогдохгүй байна цогтж өгөхгүй штэ чи намайг яаж шанал шархалж гүйцнийг харж байна уу гэт баяраагийн мэгшиг сонсоход удвал өрөвдөг шиг болж санаалтлаа удвуулын ээж сөрөн Охном би давхар болсонд хязгааргүй баяртай байсан ш. Сэтгэлийнх нь мохорт багзрыг айдас өндлөсөн. Сүрэн нутаг хошуундаа нэрхүндтэй хогтайжийн хижээл насанд ганц охин болж мэндэлсэн ч ээжийн түүник төрүүлээд амьсгал хураасан ажээ. Эцэг хоёр нь нэлж суугаад хэдий олон жил болсон ч үр заяахгүй удаж удаж 40ийм наснад охин үр заяасан ш. инхүү ээжийнхэн мөнхөсгий үзэн мэндэлжээ. Нагац хэмээн ижихийн толгойг залгисан муу ёрын хөөгдгээд түүний үзгхгүй жигшин. Тэмтэнц сүрэн хүний хатуу ширэн үгэнд нугарахгүй сэтгэлийн хаттай өсчээ. Тааж эцгэн ганц охноон тэмрэн ахин ханиж алвалгүй орчлон гэлээсэнж хожим 60 насig давсан цал буурл болсон хоньон гандан хээдэд сүсэглэж үр цүрээр моргж яваад хурдэн дээрээс манцүутэ жаал олж яхаа мэдхгүй тэмрэн орж ирсэн нь хөө байсанд бэлгшээн. Ата төр нэр хайрлан охин дун хантай хэмэн өсөгсөн бilé. Нас бүт хүрч тай зэдгүрт хүний ганц охин гэгдэж, торгондөөл сувдан даруулгаар гойж, хүний зэрэгт гонхож цэцгэлсэн насандаа бүсгүүчүүдийн харц булааж, сэтгэл гэгэлзүүлсэн сайхам залуу харъхуу тамднтай цуутай хором хийж, өнгөлөг сайхан айл болсны хойтон жилэ. Бурлаавн хангайган дэрлсэмдэг. Ханий хайранд бэлхаж Орон гэрэн өöd татаж бас ч сумын тамгийн газар бичээч хийж гялсж явсанч бас л өрийн зулаа үнэрлэх ховд утож инлэх болжээ. Хан нөхрөн ч ихлээд хэдэн жил хөөгт эн туха бодож сансангүй дараагийн хэдэн жил үү үй сухалзуулж айл амиг ахан дүүсийн хөөгтүүдийг өгөөрдөх болж. Хаяа нэг халамцсан үеийн үг хайж бас ч гертэн гэрхгүй хэд хоног даалуу тавьж сархад хүртэж явах нь эксжээ. Цэелийн голын адагт Сэвэл хүүхний гадаа морин сойготой байх болсон талаарч мууг модон уулаа дамжин чих шүргэн. Дэмэл шүнжин дэр норгаж нойтон сармус үр заяагагүй хог тавлын дан гомдон. Нөхрөн өрхөдч залуу насны бардам зангаар үг дуурахгүй гурван хоноход аргаам барсан дамдин хаатал мордож алга болно. Ийн үргэлжилж жил гарам болсонч сэтгэлгээд санааны айсаар бишэм хойно муугын чамгуугаар хорвоог барахгүй нэ хүүхэд яах вэ? Заяа бойн нвайвл олдохгүй байлгүй. Үгүй бол тэгээд чамтай галдуусах минь гэж уучралсаар намжинд орон гертэн ирээд удаагүй байлаа. Нэгэн үд ши нар дөнгөж жаргаж байтал толгойл эмгүйгээд царай нь улайсан нөхөртөн ордсож хэвтүүлээд төлийн ороохоор гарв. Төлийн аваа дэргийн доржирсан сүрэн "Миний өвгөн цаа уух юм уу?" хэмээн асуусан ч хариуис сонсон. Гайхтан цаашаан хөвтөх нөхрөө татж эргүүлтээлээ. Аль хэдийн бий барсан байлаа. Хорвоо гэдэг хатуур хараан мөнч хатуулсан. Нөхрийнхөө толгойг залгисан муу юм гэж хадмаасан эхлээд нутгийн олонд элдал чичлүүлж, хорвоогийн тоос элехээс уйдж, нолимсан данживж, зовлондон хахаж явсан сөрөн хүүхнэд цэвлэгч толгор биетэй үсгүй зочлон ирэв. Ярих уучлах юм их байнаа сүрэн минь гэсэн бүсгвид шөлтө хоол хийж өгөөд гэрийн барон орыг их нямбайлан засав Хөхтэй чи болж байнаа сүрэн минь би ч нөтө эцэг ондоо гурмч нусан гойжуулсан охинтэй хүн одоо байж байгааг минь чи харж байна Яхвэ хөөхд хүсээд ирэхгүй намааг бодоход чи минь өнөрлэх олон сайхан үртэй хүн шүү дээ чамд ингэж ирхил суух Надад эвгүй л юм. Танай бүрлээч хөөхөө. Мааний Бадмынхам манахаар хон дүнжиж явсныг одоо чамаас нуугаа жаахв. Олны салх сэвэлдэжл байсан да. Одоо тгээ тэр яахв те хөө. Чамаг орхиод надтай хамжин суун гэж үг өнгөж байхагвэ хөөхөө. Гэсэн чи би гэдэг тэнийг толго хоног тааруулж аяг таг шимар уйж хоргоодаг байлаа. Баяжлыг баخت нь гэр сэтгэлд үред сайхан байдаг байсан юм та. Сайхан хүн байсан да. Би ямар хүүхэд олж ядах вэ шүү дээ. Йосто нөгөө салхин доогоор нь гарсан төдийл би дахар болчихдог хойно. Одоо энэ тээжва маа наа тандны маа өр байгаа юм аа. Үхснээс үлдсэн ганц үрийгч нь чамд тэмрүүлж нүглийн намчлах санаата ямнаа. Би гэдэг хүн олон ялах найтан хүүхдэ яа ч ихэн хүн болох уу? Химээн мостөлс болон ярихийг сонсож нолымсан хандсуугараа шудрац суусан сүрэн сандарч. Ээ бурхан сахиус минь ээ дай их минь хүнд хүнээс хэрэгтэй юм өөр юу байхав? Би гэдэг заяа муута амтэн хани жилдэн үрийн зула өнөрлүүлсэн биш. Муу хани минь надаас болж үрээн жүлдөж амжсангүй гэж өөрийнхөө хар толгоог тоншиж Тэшин Тэнгэрхол доош нь газар хатуу яаха мэдхгүй сажилж явла. Цэвэл минь би энэ насаараа чамд түлж барашгүй өртө гэж алах хअवсран залбирчээ. Сэвлийг амарцсан сургаар урд тасвэлсэн шинхэн дэл хөөхтүүдд нь гутал хувцас мөнгөн аяг нар хамб нандин чавх тэрэгтэн аль байдган барж очиж очнон авсан блээ. Сэвл хүний хүнд хөхөн амлуулж ээлгшээд явах бай гэж сэтгэлэн хадамжлан охин нь өнөрлөгчгүй өгөөд явуулжээ. Тэд удалгүй хэдэн сарын дараа хоторм бараад нэг хэмн нүүж оцсон юм. Сөрөн энэ бүхнийг эргэцүүлэн заяа муутай хөгшин толгой охин дон гай болхов өдөө гэж үгүй үе сэтгэл сэрдхийн шанална. Муу бодлон өргөх хэр гандан хидэрч хооройхон очих болов. Сум орнороо шүтэн сань мугаан даатдаг их багштан дам бараалахж охиныхон заяа төргөгд зуроолахаар гүнийн сүсгэлэн суун ламтан охины жил насыг асууж нүтэн анин амандан ман шивснэн тосттоосон бор ирэхэрен төлөг тавьж байснаа сайн нэг юм аман ээж за та гомэн охин ч нэг зэг өвгдөс дамжсан Тончиг хойлын үрийг цагаатхас та бүсгүй юм да. Өөрөөч эсэн мэдл амарчхим байнэ. Харин төрөх хүүхтэн юу л бол? Нэг л сайн төлөг буухгүй байна да. Тэр цаатар хүн уган сэтгэл нашаям гэсэн ч бийн нэг л хол цаашаан байгаад байна. А яринд дигэд хүний үр гэдэг тулжирсан зовлонг тулжил барх замта юм шүү дээ. Охин нь сайхан тойлж угаад Яригдэн амарч болсон дээр байх. Тэгээ талцхгүй а. Хэдтэн охин чинь төмний үрсийн төлөө их үйсвүтэй хов йрээлтэй юм байна. Үүгээр очиод охин нь гэрэн аривлаарэ. Гэт ам дөрвөлжин цаастаар шаан утлаг хүртээлээ. Сарна нэгэн агентлагт загвар өмсгчөөр бүртгүүлсэн чи дөнгөж ин салбарт хөл тавьж байгаа бүсгүйд амжилтын зам тиймж дардан биш. Хажуугаар нь мөнгө олохгүй л зардла гэж дийлдэх биш. Тэмэс загурийн тайснаас буусан хэдин өгчнараас асууж шалгаан байж олонний хүлээмэнд нэг их дарагдаад байдгүй тусга хэдхэн үйлчлүүлэгч хүлэн авдаг дээд зэрэглийн шинийн клубт ширээнт сууж зочтойг дайлах ажилд орсон бilé. Зарим хөгшин хөвөө ганц нэг хүнл хязгаар давж орондон авчрах санаа гаргахаас биш цалин хөлс сайтай боломжийн ажил санагдана. Гол танхимдан өзвөлбрийн тайз Дөрв тавхан ширээтэй цааш уртхангийн хоёр талд нийт 6 өрөөтэй энэ газар хүний ховын нууцыг чандлан хадгалдаг болохоор цаашдын лэрхүндэдч нэг их сэв болохооргүй санагтана. Нэг өрөөнд туудагдад явж байснаа эхний өрөөний онгорхоо хаалгаар нэг л танилцарээ олж харсан нь буян жаргал хөлнөсөн толгой хүртэл ноль брэнд болсон адагтайг бийдэнэ аж хүзүүгээр нь давуулсан гараан задга ангриэрн ороулж хөхийн бацлан халамцуухан талмарц суухийг хараад Хисгт атснаа танигдахгүй хэвчээж нүүр бурууланд цааш явлаа. Өглөө үүрээр ажил тарах үед зөөгч бүсгүйгээс шалгаан байж Монголын нэгэн томоохон эм эмнэлгийн бүтэцт хүн гоо сайхны компанийн захирлын охин бас бас баян айлын хүүхдүүд тэр өрөнд наригсан гэдгийг мэдэж авчи. Тав тух ор хэсэг төгсөө.